Нүгэл уналыг Дүншгийн 35 бурхны өмнө наманчлах уу хэмээх мөргөл оршвоо. Юуны түрүүнд өөрийн өмнийн огторгуйд наманчлалын 35 бурхныг дүрслэн энэхийгээд урь төрлүүдээ хураасан нүглийн үлийг бодон сэтгэлдээ дөрвөн хүчийг үүсгэн залбирч, залбирал бүрийн тусыг аривдуулахын тухай итгэл одуулмаа. Хамаг амьтан цаг цаглашгүй ачатлан багшдаа итгэм үү, бурханд итгэм үү, дээдийн номд итгэм үү, хурсан хуургуудад итгэм үү. Их багш ялж төгснөгдсөн, түүнчлэн заларсан, дайснаа дарсан, үнэхээр төгссөн, цогт ялгуусан бурхан шагж төвийн үлмийд мөргөм үү. Түүнчлэн заларсан очрын зүрхээр сайтар эвдэгч танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан эрднийн гэрэл цацруулагч танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан лусын иргэшээлд ялгуусан танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан баатруудын өмгөх танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан баясгаланд цогт танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан гал эрдэн танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан эрдэн саран гэрэл танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан үдсээр их тусд танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан саран эрдэнд танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан хэрэгүү тунгалаг танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан цогийг хайрлагч танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан асар ариун явдал танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан ариунаар өгөгч танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан усан тэнгэр танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан усан тэнгэрийн тэнгэр танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан сайн цогт танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан цогт зандан танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан хязгааргүй жавхланд танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан цогт гэрэл танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан гаслан үгийн цогт танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан хурцгүй үгүй хөвөн танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан цогт цэцэг танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан ариун гэрлээр нэн цэнгэн илт мэдэгч танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан лянхуан гэрлээр нэн цэнгэн илт мэдэгч танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан эдийн цогт танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан дурдхун цогт танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан цогт бэлэг найраг нь эхэд даяар алдарсан танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан эрхэд оройн ясны тэмдэг хаан танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан сайтар даран ажирсан цогт танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан дайснаа машид ялсан танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан сайтар даран ажирсан цогт танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан хамгаас гийгүүлэн байгуулагч цогт танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан эрдний лянхуйгаар сайтар дарагч танаа мөргөм үү. Түүнчлэн заларсан дайснаа дарж үнэн төгссөн бурхан эрдэнэ хийгээд лянхуан дээр сайтар саатар заларсан уулсын хаан хэмээх алдар танаа мөргөм үү. Тэдгээр бурхад тэргүүтээ 10 зүгийн ертөнцийн оронд. Түнчлэн заларсан, дайснаа дарсан, үнэн хүү төгссөн, ялч төгс гэтэлсэн бурхан аль төдий заларсан бөгөөд ахуй залран буй ялч төгс нөхцөн тэдгээр бурхад намайг таалалдаа багтаан сойрхоо. Миний энэ нас хийгээд эхлэлийн хязгааргүй төрлөөс энэ орчлонд орчин төөрсөн төрөл тутамдаа элдэв хилэнцэд үйл үйлдсэн хийгээд элдэвлэн бусдыг хилэнцэд үйл үйлдэхэд хүргэсэн. Ил бас хилэнцэд үйлэнд даган баяссан буюу тахил шүтээний эд түнчлэн хурсан хувргийн эд бөгөөд 10 зүгийн хурсан хувргуудын алив эдэд шунан булаах хийгээд аль бусдаар булаалган үйлдэх ба аль хэн нэгэн булаан үйлдэхүй даган баяссан завсаргүй таван нүглийн үйл үйлдсэн буюу зориуд бусдыг үйлдэхэд хүргэсэн хийгээд заримуд үйлдэн байхуд даган баяссан 10 хар нүглийн мөрд чанх орсон хийгээд 10 хар нүглийн мөрд бусдыг оруулсан ба аль бусад орж байхуд даган баяссан юм уу аль нэг хилэнцэд үлийн түүтгэрээр ашид миний сэтгэл тамд очих буюу адгуусны төрөлд одох ашид өлсөн цангах бэрдийн орноо төрөх бурхан заларч номоо номноогүй бурангуй харанхуй бойд оронд төрөх буюу тэрс номлолт лалын орноо төрөх урт наст тэнгэрийн орноо төрөх ба улмаар эрхтэн дутуу болон төрөх угаас буруу үзлийг баримтлагч болох бурхан заларч номоо номнох үед баясах сэтгэл үл төрсөн гэх мэт барагдашгүй муу үүлийн түтгэр буй тэдгээр бүхнээ бэлэг бэлгүүнд бурхан бэлэг бэлгүүний мэлмит их ирэхэд үнэн шалгуурын мөн чанарт үнэн болгоолтоор болгоогч тэдгээрийн мэлмийн өмнө гэмшин наминчил муу арилган наминчил муу. Үл нуух болоо, үл хаацаалах болоо, хооштож таслан бомтлээ, ялж төгс нүгдсэн бурхан бүгд намайг таалалдаа багтаан сойргоо. Миний энэ төрөл хийгээд магад эхлэлийн хязгааргүй цагаас мунхран орчлонд орчин төрөл бүхэндээ бусдад ядаж төдөвч адгуусны оронд төрсөн амьтаст өчүүхэн төдий идээ хоол өгсөн буйны ёзоор юу буй өөрөө би шагшаа бадыг сагсны буйны ёзоор юу буй. Үнэн ариун явдал мөрөөр явсан буйны ёзоор юу буй. Үнэн хүү гэтлхүүн мөрд бусдыг оруулан өөртөө дээд бодийн сэтгэлийг үүсгэсэн буйны ёзоор юу буй. Үнэт ханцашгүй бэлэг бэлгүүний буйны ёзоор юу буй. Нэгнээ хураан цогцлуулж ханцашгүй үнэлшгүй дээдийн ч дээд багшийн ч багшид тэр бүхэн зориулан басгүй тэнцэшгүй үнэн төгс бодит хутгийг олохын тулд би зориулъя. Ямар мэт урт цаг заларсан бурхад төгс зориулсан хийгээд ямар мэт ирээдүй залрах бурхад төгс зориулах хийгээд ямар мэт өдгөө залран буй ялж төгс нүгдсэн бурхад ямар мэт төгс зориулсан тэр мэт би бээр өдгөө зориулъя. Хилэн цунал бүгдийг тус тусд нь наминчлээ. Хэн буян үйлдэн тэр бүхэнд даган баясъя. Хамаг бурхтад номоо номлохыг сануулан дурддагъя. Хизээд сойрхол тальбий. Ханцашгүй дээд бэлэг бэлгүүнийг би олох болтугай. Хүмүүний дээд одоо залран буй ялгуулсан бурхад аль хэдүү заларсан хийгээд ирээдүй залрах саашаалт эрдэмт хязгааргүй далай мэт бүхэнд. Сайтар алгаа найруулан залбираад авралыг ихэд айлтгана уу би. Хүмүүний дээд идүгэ залран буй ялгуулсан бурхад хийгээд урьд заларсан болон ирээдүй залрах тэдний цаглашгүй далай мэт эрдмийг нь би сайшаа магтаж алгаа хавсран залбираад авралд нь ойртмоо би.